Сайн мэцгэнэ солонгослыг сонирхон суулцаж байгаа бүхэнтэй аппликейшны цагаараа мэдчилж байгаадаа маш их баяртай байна. Тэгэхээр манай хэл шинжлэх хүрээлэнгээс та бүхэнд амлаж байснараа төлөвч гаргана гэж ярьж ирсэн шүү дээ. Тэгээ манай онлайн төлөвч юм ерөнхийдөө бол ажилд орсон байгаа. Тэгээ одоо энэ Answer Dictionary гэдэг. Одоо та бүхэн Play Store руу ороод за бүгд харцгаая. За та бүхэн Play Store руу ороод Answer Dictionary гэж өчөх байгаа. Answer Dictionary гэж бичснээрээ эн дээр байна. Answer Dictionary free гэсэн үүнийг та бүхэн даунлоад игээ татаж авах боломжтой байна. За. За тэгвэл доор нь хүмүүс хэрхэн яаж логин хийх вэ гэх мэт олон зүйлүүдийг асуусан байгаа. Тэгэхээр би яг энэхүү төлөвчгийн талаар та бүхэнд тодорхой бүгд товч тайлбарыг өгье. За тэгэхээр татаж аваад үтсэн дээрээ байршуулад за Answer Dictionary гэдэг бүдэнд орцгоё. За тэгэхээр бүгдээрээ Play Store дотроос Answer Dictionary татаж авсан байгаа шүү дээ. За бүгдээ хамтаа татаж авсан Dictionary руу гарыг. Тэнгүүд нэвтэрч оноо гэсэн байгаа. За энэ дээр бид нар өөрсдийн гэсэн нууцгаа тэрвэ мадгүй өмнө нэвтэрч байгааг бол бүгдээ бүртгүүлэх гэдэг хэсэг дээр дарна. За бүртгүүлэх гэдэг хэсэг дээр дараад бүгдээ одоо mail ID гэж бичээ. За mail ID-г бичиж байгаа шалтгаан маань мадгүй та нууцгаа одоо мартчих ч юм уу. Эсвэл санахгүй байгаа тохиол бид нар mail ID-гаар тань эргүүлэн явуулах боломжтой байгаа. За бүгдээ mail ID-г оруулцлаа. За одоо утасны дугаараа бүгдээ хамтаа оруулцгаая. Утасны дугаараа оруулж байгаа шалтгаан юу юм бэ гэхээр бид нар мадгүй таны санал болсон үгийг лавлах те эсвэл тантай шууд холбогдсон тодорхой юм мэдээлэл өгөх мөн төлөвчтэй холбоотой асуудлаар тантай харилцагчудаас таны дугаарыг шаарж байгаа шүү гэдэг зөвгөр ойлгоорой. За дараа нь бүгдээ хамтаа нэрээ оруулцгаая. За очроо. Тэгээ дараа нь нууц код байгаа. За нууц кодын хувьд бол тэр нэг үсэг томоор бичигдэх хэрэгтэй. Тэгэхээр бүгдээ том гэдэг дээр тавиад A томоор бичээ. Тэгээд answer гэж бичээ бүгдээ хамтдаа. Answer. Тэгээд нэг тоо орох хэвээр 1 2 3 гэсэн тоог оруулад тэгээд нэг тэмдэгт орох хэвээр байхгүй юу? Тэмдэгтээ хэд болохоор нэмэх, хасах, үржих, анхаарлын тэмдэг мадгүй аль нь ч хэвж болно. Тэгээд бүгдрэ анхаарлын тэмдэгээр тавьчихье. За бүгдрэ нууц кодоо дахиад хий. За харж байгаарай. Томор анс A үсгээ бичээ. Тэгээд answer гэж бичнэ. За тооны үед 1 2 3 гэж өгсөн шүү дээ. Тэгээд тэмдэгтээ хэд болохоор анхаарлын тэмдэг тавьсан байна. За одоо бүртгүүлэх гэдэг дээр дараа. За төлөвч юм нэг хүн нэвтрсэн байгаа шүү дээ. За тэгвэл төлөвчгийн одоо ингээд энэс хожоо төлөвчгийн дотоод үйл явцыг би тав хүнд харуулъя. За. Нэгдүгээр хэсэг бол мэдээж үг хайх байгаа. Үг хайхын үед бол тэрэ та солонгосоор болон монголоор хайх боломжтой. Ер нь бол манай Answer Dictionary цааш та бусад хэлүүдийг ч гэсэн агуулгаар төлөвлөж байгаа гэдгийг дуулахад бас таатай байна. За тэгэхээр бүгд нэг одоо морь гэдэг үгийг хайж үзье. Морь. За. Морь маань гурван төрлөөр гарч иж байна. Морь, май, морь, морь тэрэг, мача, морь харах, пүрэв будаа буюу ингэж гурваас гарч ирсэн байх шүү дээ. За тэгвэл морь гэдэг үгийг бүдрээ дэлгэнгүйг нь харцгаая. За дэлгэнгүйг хэд болохоор морь маань үгсийн аймгийн хувьд нэр үг байгаа. А салбарын залтын хувьд бол амтан, тайлбарын хувьд бол засаж агтлсан адуу гэж нэрлсэн байх шүү дээ. Тэгээ морь. Тэгээ доор нь болохоор бас жишээ үгрүүд явж байгаа. Нэг морь худалдаж авсан. Май ханмар ирвэл сассоо юм. Эсвэл морь маш их үнэтэй. Мари номо писсаа ёо гэх мэтлэгээр орж исэн байна. За энэ хүү үгээ хэрвээ та хадгалахыг хүсвэл доор нь хадгалах гэдэг дээр дааж болно. Эсвэл мадуу орчуулгын буруу байна гэж мэдээлэхийг хүсвэл бас орчуулгын буруу гэдэг дээр дааж болно. Үг үсгийн алдаатай гэвэл бас доор нь мэдээлэх боломжтой байгаа гэдэг та бүхэн бас хэлэхэд таатай байна. За тэгэхээр өдөр хамтдаа энэ төс аудио байгаа. Аудио хэсэг маань тун удахгүй илүү хөгжөөд үг болгоныг бас бид нар аудио болохоор зорж байгаа. Тэгээд бас бүх тодорхой хэмжээний үгсүүдийг бас зурагтай болохоор бас бид нар зорж байгаа гэдэг та бүхэнд бас дуулах таатай байна. За бүгдрэ хамтаа дүгүүл энэ үгийг өөрийнхөө үгсийн санд хадгалъя. За морь үг, миний үг дотор үгнүүд дотор хадгалдаа гэсэн байх шүү дээ. За тэгвэл одоо харж байгаарай. Энэхүү зэснүүд дотор миний үг, санал болох үг, тогрогоо бидний тухай гэсэн байна. За тэгвэл миний үг дотор бүгдрэ сая сануулсан үгээ харцгаая. За бидний сануулсан үг маань энэ нэг байж. За энэхүү үгийг та цээжилж хагаад дараа нь ингээд за энийг ингээд болсон би устгая гэх юм бол баруунаас зүүн тийш дарахад болох байгаа. Тэгээд ингэвэл үг маань устчихна гэсэн үг байна. За. За дараагийн хувьд харъя. Үг санал болох гэсэн үг байна. За тэгэхээр төлөвчгийн хувьд болохоор тодорхой хэмжээр үг санал болох боломж бидэнд тавьсан байгаа. Та өөрийн орчуулгын хүсэлтэд үгийн хам мөрөө буюу үүлэн шивж бидний рүү явуулах юм бол мэдээж илүү орчуулгыг авах боломжтой шүү дээ. Тэгэхээр та үг гэдэг хэсэг дээр монголоор эсвэл солонгосоор үг оруулж болно гэсэн үг. За бүгдээ манай төвд монгол хүний сэтгэлгээнд нийцүүлэн солонгос хэлний бүх шатны ном сургачуудыг боловсруулан гаргаж мэрэгжлийн төвчөнд солонгос хэлний анхан шатнаас эхлээд солонгос хэлний төвчөнд дагдсан шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг монгол болон солонгос багштайгаар
байнга эсэл таван сургалт явуулж байна. Манай төвийн багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол хүний онцлог нийцэл хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээнд Солонгос Лахан шатны сургалтын суудаг Солонгос Монгол багштай найрсаг 5 тухтай. Ном болон тоглох CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш 6 сарын дотор одоо топкийн 4-р төсөнд тэнцүүлчихсэн. Хичээлийн цагаараа нэмэгдээр ирж хичээллэх боломжийг олгохдаг байгаа. Хилээ сенсор сэтгэлэг хамтыг өсч байна. Солон сэлнийхаа мэдлийг дэвшүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжлэх ухааны зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай баярлалаа. Солон сэлийг зөв сууртай суралцах эсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн солон сэлийг чанартай зөв сууртай сурмаар байвал нарийн гарц солон сэлийн мэрэгжлийн сургалтын төлөвлөгөө зэрэгэ та сурч чадвал бид заа чадна гэсэн үгээр манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 хоолын хатуусны буудлын баруун талд байрлах Британий эзэнгийн баруун хойд талд Новолиске офисын 5-р давхарт 505-506 дугаар хүнд байрлаж байна. Манай утас 96649-39-94-39-39 даяагадаа залгаарай. За бүгдрэ хамтдаа жишээ болгоод халах гэдэг үгийг бичээ. Халах халах гэтэл халах гэдэг үгэ асуухдаа та яаж нэг хамүрийг нь бид тайлбарлах шаардлага гардаг байхгүй юу? Жишээ нь халах гэдэг үг чинь халуун болж халахын халах эсвэл ажлаас халахын халах гэсэн утга байгаа шүү дээ. Тэгэхээр та магадгүй энэ үг санал болгохдоо бид нар аль утга нь оруулах вэ гэдгийг сайн мэдэхгүй байж болно. Тэгхийн бол та халах гэдгийг доор нь шууд зээл ажил гэд биччихвэл бид нар энэ ажлаас халахын халах юм байна гэдгийг ойлгоод үлээгээд очих болно. За тайлбарыг энд бичнүгээр энэ тайлбар бичигдчихлээ. За энд орчуулах гэсэн байна. Магадгүй та энэ тайлбарын дотор байх ёстой гэсэн үг байлаа гэж бодъё. Тэр үгээ бидэнд бол санал болгох юм бид нар түүнийг талхан хүлээж авна гэдэг тагнгаас дуулах таатай байна. Түүний зэрэгцээ одоо энэ 3:1-6 гэсэн байх шүү дээ. Энэ хэсэг дээр та бүхэн 9 гэж тавиад тэгээд үг санал болгох гэдэг зүйл явснараа энэ маань бид нар дээр хүрээд ирж байгаа. Санал болгосон үгийг хүлээж авлаа баярлаа гэд. Тэгэхээр энэ хүү тайлбарч гэн answer буюу та бүхэн мэдгүй үгэ асуухан бол тэр болгоныг бид нар дарын орчуулаг хийхээр ажиллаж байгаа гэдгийг бас дуулах таатай байна. Тэгэхээр өдөр хамтаа дараагийн цэсийн тохиргооноос бас үргэлжлүүлэн харцгаая. Тохиргоонод хэсэг дотор нь хадгалагдсан үгсүүдийг нэг дор устгах болон системээс гарах тэгэд хэл сонгох гэж байна. Хэл сонгохын хувьд бол нөгөө солонгос хэл дээр тавих юм бол бүх хэсгүүд мэн солонгос хэл болон өөрчлөгддөг байгаа. За бүгд хамт харцгаая. За одоо ингээл logout comseg-агийн нэ танаа гихмичлэн ингэж гарч ирсэн байж үүтэй. За тэгвэл буцаад бүгд хамтдаа нэг Монгол болгоё. За зүгтэй. За одоо харьяа бүгд ээ бидний тухай гэсэн байгаа. За тэгэхээр энэхүү тол бичих нь нарийн гарц олыг хэл шинжлэх хүрээлэн болон програмын хөгжүүлэлтийн алба хамтраад аансуу дэвсэн тойлогчийг хэрэгж та бүхэнд хүргэж байгаа маа. Тэгэхээр хэл солонгос хэл соёлыг сонирхолтойж хүн бүрд бас дэм болно гэж найдаж байна. Тэгээд үгсийн санд бид нар өдөр болгон баяжуулж байгаа учраас энэ хүү тойлогчид мадгүй орж ирээгүй үгийг таны хайсан үг гарч ирэхгүй байх юм бол бид нар санал болгож болно шүү. Тэгээд ер нь бол манах энэ тойлогчийг нэлийн сайжруулах ерөнхий төлөвлөгөөгөө барьцаа явж байгаа. Тэгээ та бүхэнд ойлгомжгүй бас асуухыг хүссэн зүйл гарч ирэх юм бол 96-64, 99-39 болон 89-94, 99-39 гэсэн дугаараас та лавлж болно шүү. Хэрэв та мандуу гадаадд байх юм бол Солонгост байгаад энэ төлөвчийг татаж авчаад түүнийгээ хэрэглэхээр боллоо гэхэд та бидэнд бас утасны дугаараа яг солонгосдох дугаараар оруулаарай. Монгол дахь бол монголдох дугаараар оруулаарай. Ингэснээр та бүхний санал бодлыг хүлээж авах, эргүүлээ та бүхэнтэй холбогдох, та бүхэнд бас тойлогчтой холбоотой асуудлуудыг нэн даруй хүргэж явах ийм мэдээллийг агуулсан байна. Тэгэхээр тойлогч маань цаашдаа илүү хөгжих болно гэдгийг дуулах таатай байна. Энэ удаагийн answer dictionary тойлогчийн тайлбарыг маань үзэн сонирсан байгаа та бүхэнд маш их баярлалаа.